эдгээр оюуны оюунцагтай хүүхдүүдийг маань ерөөсөө нэгэмшүүлэх ганцлын бол ерөөсөө спорт гэдэг л одоо бид нар ч хэлтгүү энэ шинжлэх ухаан дэлхийн тусгай олимпик маань ингээд бүлээн төвшөөрсөн тэгээд тэрийг бүрээ спортод дамжуулаад нийгэмшүүлдэг энэ байгууллага маань одоо 60 дахь жилийнх нь үр өгцгөө явж штэ. Өнөөдрийн подкастыг үргэлжлүүлэн үзгээс өмнө би таныг манай багийн гишүүн болохыг урьж байна. Юу хийх вэ гэхээр манай YouTube суфт subscribe дараарай. Инснээр та бидрийн бэлтгэж байгаа мэдээ мэдээллүүдийг авахын хажуугаар таны амьдралын хэм маягт шаардлагатай өөрчлөлтүүдийг бид нар өгөх тэр хэмжээний мэдээллийг өгөх болно. Тэгээд коммент бичгээ бити мартаарай. Учир манай багийнхан бид бүгдийг нь уншиж үзээд санаа сэтгэлийн чинь авдаг гэсэн үг. Тэгэхээр өөрт авсан мэдээлэлээ өөртөө үлдээхгүйгээр бусдаагаа бас шеэр хийгээрэй. За ингээ үргэлжлүүлээд ярилцлага үзье. Би өглөөгөө нэг сайхан кофегоо уугаал. Тэгээ өнөөдөр болох зүйлийг яг болцсон юм шиг бодгол хамгийн дөрөвний хийх ёстой зүйл. Өглөө босонгуудаа шууд утас оролтхоогоор хамгийн эхлээд өнөөдөр ямар сайхан өглөө гэдгээ мэдэрхийн тулд хажууд байгаа зүйлсээ яг гоё болж байгаа юм шиг, яг гоё сайхан байгаа юм шигээр би төсөөлчдөг байна. Вау! Amigo, alte. Okay. Wow. I'm an ENT doctor. I go run more faster. Yeah. With that. What do you feel for a difference? Yes, it's feel the hair. Example for which patient you would recommend this? Snoring. So yeah. I think I help in this kind of problems. Also ich empfehle das nur so grundsätzlich den Patienten, die halt einfach nachts darüber klagen, dass sie keine Luft bekommen, aber keine Lust haben, sich operieren zu lassen. Es gibt ja ähnliche Devices oder so, aber ich finde das Noson ist gut verarbeitet, es sitzt schön in der Nase. Ja. Und ich mag es, dass es von oben kommt. Ja. Weil es gibt ja auch die anderen, die von unten kommen. Ja. Ich finde es cool, wenn das von oben kommt. Weil es sitzt gut drin, fällt nicht raus und so. Oh yeah. Yeah, it's really. Would you like use it for sports or sleeping or how would you use it? Yeah, I think for sports for sure, but maybe for sleeping as well. Okay. Because Man, guys, feel so wow. What? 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 My God. Jetzt weiß bis 10. 12. Ich kann endlich halten, my bro. За сайн байцгаана уу сонсогчдоо. За өнөөдрийн Мандуул подкаст миний би зочноор орж байгаа. Аа тэгээд давхар бас хөтлөх юм шиг байна. Их хатуухан даалгавар Мандуул өгчлөө надад. Тэгээд бид өнөөдөр Монголын тусгай олимпийн талаар би оюуны онцлогтой иргэдийн талаар ярилцсан. Тэгээд намайг Мөнхот гэдэг Монголын тусгай олимпийн орооны спорт хариуцсан захирал юм хүн байна. За тэгээд намайг урьж оролцуулж байгаад бас баярлаа. За маш их баярлаа. Хөөрлөг үлээж авсанд баярлаа. За баярлаа. За үзэгч сонсогчд маань сая сонссон бах бид нэр тусгай олимпик гэдгээр зарим нэг хүмүүсийн чихэнд бол хизээний танил болсон сэдв. А зарим нэг хүмүүсийн тухайд бол тусгай олимпик гэдэг хоёрыг дараалаад оролцохоор юуг илэрхийлдэг гэдгийг огт мэдэхгүй явж байгаа хүмүүс байх. Тэгээ бид нэр нийгэм бол маш олон бүрдэл хэсэгтэй. Тэдний нэг нь бол ялгаатай өвчлөлтөө оюуны онцлогтой хүмүүс байдаг. Тэгээд тэдгээр хүмүүсийн маань ард бас л ижлэгэн та бидэнтэй адил хүмүүс амьдардаг. Гэхдээ энэ мэдээлэл түгээгүүгээс болж бид нэр хэрхэн тусгай хөгжөлтэй болон оюуны онцлогтой хүмүүстэй хамт нийгмийн нэг хэсэг болж амьдрах уу гэдгээ бид нэр мэддэггүй, яаж амьдрахаа мэддэггүй. Дээрээс нь тэр хүмүүстэй хэрхэн харилцаанд орох, хэрхэн харьцах тал дээр бид нэр мэдээлэл баг байдаг. За мөн тэдгээр хүмүүсийн ард байгаа ар гэрийнхний одоо
ямар амьдралыг туулж байдгийг бид нэр мэдэхгүй. Мдээгүйгээсээ болоод бид нар бас төдийлөн анхаарал хандуулдгүй. Аа тэдний гутлын төлөө хийж үзээгүй бол мас бид нар яаж бас хантгаа бас мэддгүй байдаг. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нэр ойлгох нь бол нийгмийн нөгөө хэсгийн хүмүүс юм бол үүрэг байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ ярилцлага бол тэр чиглэлд байх болно. Аа тусгай олимп гэдэг маань бол бас хамгийн гой спортоор дамжуулаад тэр хүмүүсийг маань нийгэмшүүлэх дээрээс нь зөвхөн дотоодын төдийгөө олон улсын түвшинд бас өөрсөлдөх боломжийг олгодог. Тэгээд маш гоё одоо юм түүл гэж хэлдэг одоо арга хэрэгслэх юм уу та тийм зүйл байгаа. За та хэдэн оноос хойш энэ альбан дээр очиж ажиллаж байна? Би 2022 оны 10 сараас хойш одоо энэ байгууллагад ажиллаж байна. Одоо жил ахс болж байна. Өмнө байсан спорт хариуцсан дараа манай багийн найз байсан л та. Тэгээд найз маань нэг өдөр дуудаад чи Монголд ирсэн байгаа юм байна. Ер нь ч хамт таарсан нэг ажлын санал байна. Чинийг уулзаад үзээтэй ч гэдэг. Тэгээд сонсоод үтсэн. Тэрнээс өмнө би өөрөө бас яг нэг үг хэлэхэд яг ийм байгууллага Монгол байдгийг мэддэггүй байсан л та. Тэгээд одоо л ажилдаа жинхэнэ дурлцсан. Одоо нэг ажилдаа дурлаж ажиллая хэн гэдэг тэр мэдрэмж би одоо яг л сүүлийн 2 дахь жилдээ ингээд аваад мэдрээд явчихсан. Тэгэхээр саяны миний хэлсэнчлэн ойлголтгүй байсан гэсэн үг үү? Тий, ер нь бол ойлголтгүй байсан. Соол юм бэхлээр. Тий, би бас ойлголтгүй байсан. Тэгээд би доороо дүү охинтой ганц дүү охин. Дүү охины маань том хүн аутизмтай байхгүй. Аа за. Тэгээд ер нь яаж нийгэмшүүлдэг ямар байдгийг нь бас аюулсаа ойлгож харсан. Тэгээд яг гоо эдгээр энэ онцлогтой иргэдэд зориулсан байгууллага байдгийн байна. Олон улсад тийм ээ. Бас Монгол байдгийн байна гэдгийг сонсоод тэгээд аюул сэтгэл хөдлөлөд ер нь ажиллая гэж утсан л та. Тэгэл одоо яг өдөрт ажиллаад явж байна. За анх орход байсан ойлголт болон орсны дараа ойлголтын зөрүү ер нь ямар мэдрэмжийг төрүүлсэн бэ? Юу хамгийн их одоо ажиллах урам зориг өгсөн бэ? Тий. Хүүхдүүдийг ялангуяа иргэдэг нөгөө спортоор хичээллүүлээд тэрнээс гарч байгаа амжилтуудыг мэдэр хамт мэдрэх тэр мөч хамгийн гоё мэдрэмж байсан. Яг ингээд өнөөдөр бөмбөг залж чадахгүй хөөхтэй. Агарын тэнсийн цохур ракет барь чадахгүй хөөхтэй байруулад бөмбөгийн цохиулаад 10 цохиулаад 20 цохиулаад ингээд дараад нэг дотоодын тэмцээнд ч юм уу олон улсын тэмцээнд яваад ирэхэд тэр хүүхдэд амжилт гаргаад ирэхэд тэр мэдрэмж хамгийн гоё. Тэр хүүхдээс гарч байгаа тэр нь талархлын энэ тэр харц үгтэй сэтгэл ээж аваас ирж байгаа тэр мэдчилгээ маш их гоё. Тэр бүгдлэх өөрчлөх энэ ажил дурлахт нэг гол одоо хөшөөрлөшөөр басан байж боддог шүү дээ. Аа. Юун дээр одоо ажиллаж байгаа хүүхдүүдийн хувьд ер нь хэдийр хүүхдүүд байна. Хичнээн хүмүүст тав хүн хурч ажиллаж чадчихна. Аа. Тусгай олимп нь одоо байгуулагдаад ер нь 11 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна л да. Тэгээд энэ хугацаанд нэг ойролцоогоор 6000 гаруй оюуны онцлогтой иргэдэд бид нэр одоо спортоор дамжуулж үйлчилсэн байна. Давхар бид нар чи спорт үйл ажиллагаанаас хөтөлбөрөөс гадна нөгөө давхар эрүүл мэндийн үйлчлэг тий багсгалж уулагч бэлтгэх сургалт гихчлэн залуу манлайлагч бяцхан тамирчин ингээд олон янзын хөтөлбөрүүдийг зэрэг явуулдаг л да. Тэгээд энэ иргэд оюуны онцлогтой иргэдийг спортоор дамжуулж нийгэмшүүлж эрүүл чирэг байх боломжтой шүү гэдгийг одоо 11 жилийн хугацаанд манай байгууллага үзүүлсэн байна. 60000 иргэнтэй. 60000 иргэн бол тэгээд оюуны онцлогтой 60000 иргэн гэсэн үг. Их тоо шүү. Тэг. Юун дээр одоо яг тухайн одоо тусгай хөгжөлтэй болон оюуны онцлогтой хүүхдүүдтэй тэгтээ тодорхойлон юм байгууллагуудаар хандаж үзээгүй оролцож үзээгүй хүмүүс хүүхдүүдэд авчирч өгөөд тэд нэр тэдгэр хүмүүст яг гарч байгаа өөрчлөлт нөгөө танарт ирж байгаа одоо фидбек гэдэг шүү дээ. Тэр нөгөө нэг өөртөөх нь сэтгэл ямар шүү одоо байдалтай байх уу? Хэр одоо богино хугацаанд үр дүн өгч тэр хүмүүс ийм газар байдгиймүү гэж гайхахт тийм тохиолдлууд байх уу? Оо байлгүй яах вэ? Байлгүй яах тий. Одоо бид нар чинь жишээлбэл спортын гэр бүл спорт гэдэг шинэ хөтөлбөр төсөл сая 13 оны 12 сараас эхлүүлж байна л да. Ямар очтой юм гэхэлэр оюуны онцлогтой хүүхдүүд маань өөрийн асрамгалагч ээж юм уу аавтайгаа хамт ирээд спорт заалан 7 оны 2 өдөр нийт 4 цагаар спортер хичээх боломж гарсан баг. За энэ дэр ийм мартын хамт бол нөгөө нэг мэрэслүүрээр бид нар заалан үн төлбөргүй ашиглаулж байгаа. За тэгээ энэ дээрээс гарч байгаа үр дүн гэвэл нөгөө спортер хичээлж байгаа хүүхдүүд ээж аавтайгаа ирэхээр хүүхдүүд чинь нөгөө бас авиас тодорч эхэлдэг байхгүй. Энэ хүүхдүүд өнөхөр бөмбөгтэй спортод тоглох боломжтой юм уу те? Физикл спортоор тоглох өсөлтөд одоо явах боломжтой юу гэдгийг ерөнхийдөө биеийн тамирын анхан шатны хөдөлгөөнөөс хаад мэдэрч байгаа байхгүй. Т
Тэгээд дам дамаараа нөгөө энэ хүмүүс чинь давны холбоо гэж байна, аутизмын холбоо гэж байна. Эдгээр маань нөгөө тодорхой хэмжээний 7 хоногийн 2 өдөр 4 цаг бэлтгэл хийгээд биеэнд нь тодорхой хэмжээний өөрчлөлт гараад ирэхээр цаашаа түгэж чинь тийм үү шээрлэн за өө тусгай юм гэж юм байгуулга байт юм. Энийн хүүхдүүд нь ингэ явахаар хамгийн гол нь хүүхдээсээ гадна ээж аав нөр хамт хамтдаа хүүхдтэйгээ спорт хийчихлээр хүүхдээ тэр хүмүүс өөрийнхөө хүүхдийнхээ давуу тэр адвантажуудыг харж эхэлж байгаа байхгүй. Өөр миний үе чинь ийм онцтой ч гэсэн энэ чинь спорт хийх боломжтой юм байна шүү дээ. Аа. Чин бөмбөг аваа шидчихжээ шүү дээ. Бүр юм давуу тал. Тийм давуу талууд нь байна шүү дээ тийм ээ байдаг байхгүй. Иймэрхүү юмнууд их гарч байна. Тэгээд эцэг эхүүд маш их холбогддог. Манай хүүхдэд наста ийм хандмаар байна, тийм хандмаар байна. Нийгэмд яг өнөөдөр яг энэ хүүхдүүдэд зориулсан яг энэ хэмшүүлэх юм нэг газар алгаа. Холбоо гэсэн нэртэй байгаад ингээд зүгээр нэг жижиг шажиг үйл ажиллагаа явуулж болоод байна. Гэтээ ингээд энэ хүүхдийн эрүүл чирэг байлгах тий. Тэр ирээдүйд хандах биеэ дах чадварыг хөгжүүлэх тийм байгууллага байна гэдэг нь бас айгуу даваа толлоод байна л та. Аа. Хоёлаа одоо тавд хоёрын яриаг сонсож байгаа хүмүүст нэг а ойлголт дутуу байж иж магадгүй. Бид нэр сүүлийн жилүүдэд нэр томьёоны тухайд бас өөрчлөгдөд яг нэр томьёог хэрэглэхдээ оо зүв зүйтэйгэн сонгож хэрэглэх тэгжиж нөгөө юуны тухай яриад байгаагаа ойлгуулах болж шүү дээ. Бид нэр бол хөгжлийн бэрхшээлтэй гэдэг үгээр маш олон хүмүүсийг нийлүүлээд ярьцдаг гэсэн шүү дээ. Одоо бол бас яг нэг ижлэх нэг сэдв байгаа тий. Хар тамхи гэж ихлээр бүх зүйлийг хилээд байдаг. Гэтэл тэр хар тамхи доторч айгүй олон төрлийн зүйл байгаад байдаг. Тэгэхээр тихгүй тэгжиж нэг ойлголтын зүрүүг үүсэхгүй тулд нэр томьёог айгүй сайн тайлбарлах хэрэгтэй байна гэж ойлгосон. Тэгэхээр нөгөө одоо ялгаатай хөгжөлтөө гэдэг байгаа шүү дээ. Энэ чинь бид нэр оюуны онцлогтой болов уу? Оюуны хөгжлийн онцлогтой гэж. Оюуны хөгжлийн онцлогтой. Тэгэхээр хоёлаа эхлээд оюуны хөгжлийн онцлогтойд ямар ямар хүмүүсийг хамран ярьж байгааг нэг тайлбарлаж өгөө. Тэгээ хэлгээ хаа. Тэгээ энийг хэлгээс үүд бас нэг хүмүүст нийгэмд аягүйх одоо холж ойлголт байна л да. Энэ буруу ойлголт юу гэхээр тусгай олимпик хоёр пара олимпик гэж хүмүүс шууд ойлгодог. Тий. Тий. А пара олимп тусгай олимп хоёр өөр хооронд маш ялгаатай. Тий. Пара олимпик хэрэг нэг үе мөч хөгжлийн тий. Одоо толгоур төрхтний одоо юутай хөгжлийн ялгаатай усуудыг паралимпийн тэмцээн уралдаанд авч явдаг тийм үү? Аа тусгай олимп бол одоо яг оюуны бэрхшээл, оюуны онцлогтой, хөгжлийн онцлогтой буюу дауны хамшинж, аутизм иймэг, суралцгын бэрхшээл, хэл харааны бэрхшээл тий, саачлалт гэдэг. Ингээд явчихж байгаа гэсэн. Одоо нэг IQ буюу оюуны потенциал 70-аас доош одоо потенциал одоо эмчийн одоо симутес буюу сэтгэл мэдрэлийн үндэсний төвөөс тусгай яг мэрэгжлийн эмчнэр тухайн хүүхдийг иргэнийг оншлоод за оюуны онш ийм байна гэдээ оншлоод тэр онш нь IQ 70-аас доош байх юм бол одоо тусгай олимпийн тамирч амирчин болж одоо хамрагдаж болно гэсэн үг тий. Тий. А дауны хамшинж аутизм юм гэх бол одоо төрөлхийн төрөд би бас харвас одоо хүмүүс дауны хамшинжийг бол нарны хүүхдүүд ярьдаг штэ хөрдөж өөрхө ярьдаг. Эдгээр хүүхдүүд манай хормсоо мэйлүүдлээс болоод тий одоо имижлэхэн царайтай байдаг тийм ээ. Нүд жижигэн, адаг гар жижигэн, юм хөрхэн бондор, хөрхэн ааштай, юм сэрүүлэн цаваа тийм хүмүүс байдаг. Аутизм болохоор нөгөө харахад ингээд энгийн шиг байгаа мөртлөө хүнтэй тогтож ярь чаддггүй тийм ээ. Хөвчлэн хүмүүсүүдэд илэрдэг шинж тэмдгүүд бол нэг газараа доороо аягүй хэрэгдэг, нэг үүдлээ давтан давтан хийдэг тийм ээ. Хүнтэй ярихтаа ингээд өөдөөс нь хараад ингээд доктортой ярих чадваргүй эргүүлээд хариу үйлдэл хариу хөхдөө одоо мууч гэдэг юм уу тийм ээ. Ийм шинж тэмдгүүд илэрдэг байдаг байна. Ийм ийм иргэдэг гэж одоо ярих юм зүйтэй байх гэж бодож байна. Бид нэр одоо хамтар одоо тэднийг нийгэмшүүл зориулж одоо спортоор нийгэмшүүлж үйл ажиллагаа явуулж байгаа юм байх болох. Тэгэхээр нөгөө спортоор дамжуулж тэдгээр хүмүүстэд одоо нийгэмших болон бие бэлтрийн хөгжил олох энэ үйл явцад бас нэг дэмжин тамирчин гэдэг ойлголт байгаа даа тийм. Тэгэхээр энэ дэмжин тамирчин ямар үүрэгтэй байдгийг одоо та бүхэн хэрхэн дэмжин тамирчдыг бас бэлтгэдгийг. Тэгээ энэ бас хүмүүст их сонирхолтой байж магадгүй. Ер нь спортын төрлүүд олон байна шүү дээ. Багийн спорт гэж байна, ганцаарсан төрлийн спорт байна. Яг гоо дэлхийн тусгай олимпио өөрсдийнх нь яг одоо үндсэн бас дүрм журм гэж байна л да. Тэн дээр энэ оюуны онцлогтой хүүхдүүдийг нийгэмшүүлэхийн тулд энгийн одоо иргэдтэй хамтдан спортоор хичээлүүлэх нь бас нэг гол цөм юм аа. Тэгээ ингэж хин аль талаар нэг нь ойлгож хүлээмжшүүрэх юм байна.
Тийм учраас дэмжин тоглогч манд баг хөвчлэн багийн спорт төв дээр гарч ирдэг. Волейбол, сагс хөлбөмбөг бох тийм ээ. Тэгээд яг спортын яг дүрмийн дагуу тоглоно тийм ээ. А талбай дээр нөгөө оюун насд хүүхдүүч нь тодорхой хэмжээний спортын мэдлэггүйгээс ч юм уу туршлагагүйгээс алдаа оноо их гаргадаг учраас тийм ээ. Бас дэмжин тоглогч манд тэрийг дэмжиж түлхэж ойлгуулж дээрэс нь бас хамтдаа бэлтгэл спортоор хичээлж явах хэрэгтэй. Найзлс нөхөрлөж тийм үү. Тэгээд тэр процессыг олохын тулд бас дэмжин тоглогчийн үүргээр л их дэмжин тоглогч нарыг бид нэр хвчлэн одоо энэ хамтарсан сургууль гэдэг төслийнхаа хүрээнд 6 сургуулийнхаа одоо их сургууль байна 10 жилийн сургуулийн хүүхдүүдтэй санал тавиад тийм нийгмийн хариуцлага хүрээнд ийм ажил ийм одоо спортын хөтөлбөр тэмцээнүүд байна сонирхчийг бол оролцоорой гэдэг саналыг тавьдаг. Тэрний дараа нөгөө хүүхдүүд мань өөрсдийнхөө хүсэл дээр оролцъё, туслая, дэмжиж, сайн дурын үйл ажиллагаа хийх гэсэн хүүхдүүдтэй одоо энэ хамтарсан тэмцээнүүдэд оролцуулаад явж байна тийм. Тэгэхээр нөгөө тэдгээр хүүхдүүд ч гэсэн бас энэ сэдвийг мэдхгүй хүүхдүүдтэй хэрхэн харилцахаа мэдхгүй таа бүхэн бас сургалт өгдөг байхгүй. Тэгэхээр тэр хүүхдүүд төр одоо ойлголтын зөрүүтэй байсан тохиолдлууд гардаг байх. Та нартай ярилцахад ер нь ямар зүйлсийг хэлэх үү? Тэгээд хүүхдүүд маань их дуртай хүлээж авдаг шүү дээ. Дэмжин тоглогчтой яг хүүхдүүд их дуртай. Тэгэхээр нөгөө байнгын нэг ангид ч юм уу нэг гэрт нэг хүн хараад байхгүй. Одоо шинэ өөр орчноос өөр хүүхд ирээд тэднийг тус дэмжиж тоглохоор айгүй дуртай хүлээж авна шүү дээ. Тэгээд чинь зарим нь хооронд ойлгоцгүй гарна тийм үү? Хэлэрний бэрхшээлтэй хүүхдүүд байж гэн. А нэг заасан ямиг бас олон давтуулж хийлэгдэх тий. Тэгээ нөгөө дэмжин тоглогч хүүхд маань заримдаа хэлдэг багшаа энэ ингээд юм заач хөөр дахин дахин хэлүүлээд тахын шидэг юм. Өөр чинь анх шатных нь ойлголт нь тэр хүүхдэд очиж штэ тий. Дэмжин хүүхдэд. Тэгээд бид нар чи хэлж авах. За ингээд та нарт ингээд бид нар ингээд энгийн тамирчин хүүхдэд нэг юм заахад бас 2-3 зааж ил сурдаг тийм үү. Аа. А ялгаагүй нөгөө бас нөгөө тэр онцлогтой хүүхд чинь тамирчин чинь бас бидний хэлж байгаа чамтай харьцаж байгаа. Бас ойлгохын тулд тэр хүүхдэд асар их хэмжээний тэнд процесс архинд нь явагдаад байна шүү дээ. Тэгээ нөө янз янз хашин ер нь хөвчлэн тийм хашин инээдтэй тийм хөөх юмуд их болно. Тэгж л хөвгдүүд мань хоорондоо нөхөрлөн шүү дээ. Тэгээд аль алигаа хүлийн зөвшөөрөн сүулдэ. Аа. За энэ ингээд угаасаа надад хэлнэ би нэг хийн. А энэ угаасаа хэлэнгүүт би нэг үлдлэх юм гэдэг. Сүулдэ нөгөө хөвгдүүд мань ялтчих хоорондоо тодорхой хугацаанд нь хамт байгаад ирэхээр ойлгоод ирчихнэ гэсэн үг. Одоо сая сүулдэ 2-3 олон улсын дэмжин тоглогч нартай явлаа. Өнөөдөр хүртэл ингээ гоо найзлаад хоорондоо холбоо тогтоогоод өнөөдөр хүртэл хамт суугаа хоол идээд зургийг явуулж байгаа хүртэл бай. Сайхан шүү дээ гоё тий. Олон улсын тэмцээнүүдийн оролцсон байдлуудаас ярьж өгөөч сүүлийн жилүүдэд юу болов? Тий. Сая одоо хамгийн сүүлд урж гэдэг бид нар Солонгосоос ирлээ. Солонгосын Ганвон доо мужид Зүүн Азийн хамтарсан одоо яг дэмжин тоглогч байл ярьж байгаа учраас дэмжин тоглогчтой. Зүүн Азийн бүсийн тэмцээн болоод ирлээ. Азийн 6 ор ордгий. Аха. Тийм. Тэгээ тэрний бид нар заалны хоккей буюу флорболын тэмцээнд яваад анх удаагаа манах мөнгөн медаль аваад ирлээ. Тэгээ энэ дээр нөгөө нийт 6 сургуулийн хүүхд тамирч 6 сургуулаа сонгож авсан. Аха. Тэгээ хамгийн сүүлийн амжилт хүл энэ байна. Тэгээд ихтэй шинэ спорттой энэ заалны хоккей манад ч өгж өгөө шүү дээ. Би ч сонсоогүй юм. Тий. Одоо нэг өсөнтэй хоккей гэсэн үг. Тэгтээ заалан тоглодог. Бөмбөгтэй тий. Бөмбөгтэй хоккей гэсэн үг тий. Хаалганыг нэмжээ нэмжээ талбай амжилт бол яг л хоккей шиг юм хөтэй ойрлцоо. Энэхүү мөсөн дээр голохгүй тэгэл гуугл тоглож байгаа юм шигтэй. А дөрмөн бол ерөнхийд хоккейн дөрмөнгөө ойлгочих болно тий. Зодтолтож болд юм. А ер нь л жоохон физикал контакт гэж бол бүр торгуултаа штэ. Торгуулийн 2 минутын суудалтай нэг хоккей шиг. Ихгүй манайх чинь тэгээд саний тэмцэн дээр манайхаас 2 тамирчин баг суусан штэ. Тэгэхээр манай Монгол салууч ч хөөхтэй чинь цаанаар нэг бие бил. Өөр байгаа даахгүй. Тэгэл нөгөө хэдэн тоглож байгаа бол цараанд гүм хөргөлдөнгөт нөгөө хэдэн тооны цан гараад зэрчж байгаа юм чинь тэгэл Монгол суу торгуул тэгэл тийм ээ. Ханти энэ бүгд ч хүүхдүүд суралцж байгаа байхгүй спорт ч өөрөө тэгээд түнд тэр ялд ялагдл те тоглоомын дүрм хатуу шт спорт ч тэгэл алтанаас суралцдаг спорт те хей подкаст нь таалагдж байна уу үргэлжлүүлээд бүр илүү ихийг сонсгох хүсэж байгаа бол бидний дэмжээрэй бид хандивын дааста болсон байна тайлбар хэсэгт нь оруулсан байгаа эсвэл энийг хардаа баярлаа 2019 онд би яг бас тусгай олимпийн саксны 3-3 төрөлд хятадын шиян хот руу нэг тамирчид тус авч явж тоглож исэн. Тэгээд тухайн үед яг ойлгож байгаа манайхан ялтчгүй монголчууд нэг тийм ялгаатай байгаа хгүй тэр оо тэр төвшөнд очоод нөгөө хүмүүстэйгээ ижлэхэн онцлогтой хүмүүстэй өрсөлдөхөд манайхны тэр өрсөлдөх чадвар угаасаа л нэг цаана нэг юм нүдэнд нь галтай яаж хийж байгаа л хожил гэдэг тийм сэтгхүүтэй юм бэл. Тэгээ гаднахын харагдахтаа хүртэл бид нар бас өөрсдөөгээ хүүхдүүд тэгж хараад байд юм уу гэхээр үгүй юм блэ. Бас гадны багш нар бас хэлдэг. Танаа хүүхдүүдийг харахаар цаанаа нэг юм өөр байх юм аа тийм.
одоо юу гэдгийг те би фильтр байгаа би авч явж байгаа үед нэг тийм тололтоход бэлэн ч гэдэг юм өсөлтөд бэлэн байх хүмүүс. Оо нөгөө орны хүмүүс бол яг давхар сууж байгаа байж байгаа нь бол ингээл зүгээр л хөрх ингээл тэр бүхэн тэндэл төвийг ороод байж байгаа. Манайхан ч ингээл өөр юм хараад талбай хараад цохиур хараад те а нэг ингэ чимэл нэг чим байна гэх юм. Ерөөсөө дэмжин ойн холсогтой ялахгүй хоорондоо тэг харьцал яриа л байж байгаа юм чи. Харин тэг. Энийг хочих юмсан багшаа тэгэл. Би ч нөгөө хочих гэсэн илүү хөөхтүүд мэн зоо оролцоочгүй штэ. Тутлын цогой юм биш гол нь өврээ байдаг хөхгүй. Оролцоо айгуулж бол. Тэг. Гол нь оролцоо. Одоо нэг юм шивлэх энэ хөөтүүд одоо ядаж гадагшаа тэмцээнд явна гэдэг чинь хөөтүүд бас нөгөө нэг юм шиг боломж нь өгч байгаа хөхгүй. Байнгын нөгөө гэрте хаалганы цааны хин нэгний анхаарал халамж нь байдаг хөөтүүд. 7 хоног ч юм 21 хоног ч юм олон улсын тэмцээнд энгийн хүүхдүүдтэй олон улсын хүүхдүүдтэй шинэ хүмүүстэй ингээд нэг хамтдаа найз нөхрөлөд нэг юмшээ тоглоод ирнэ яваад ирнэ гэдэг чинь тэгээд дээрээс нь амжилт гараад ирнэ гэдэг чинь тэгээд бас л бас энгийн хүнд олддгоо бас тамирчтай олддгоо ховор завшамнууд шүү дээ. Тэгээд нэг мэдрээд ирсэн хүүхд өөрөө бас эргээд эндээ бас нийгэмд танд хандлага нь арай өөр болж эхэлдэг байхгүй. Манайд одоо жишээлбэл тийм хүүхдүүд зөндөө биш дээ хаалгад өгч орж ирэл сайн уухшаа би танд усаад ирлээ. Маа би бэлэг гэж цагаан сараар ч юм уу шинэ жилээр нөгөө өөрт манд цохой олимпийн багш нарт ингээл ажилт бид нар чи аа бэлэг авчирч өгөн гинт гинт сюрприз байдаг хүмүүс их биш үү? Нөгөө сэтгэл зүрхэн бид нартай хамт байгаад байгаа байхгүй. Тэгэл байн уцтна. Шинэ 1-2 сар үед уцтдаг шүү дээ хүмүүс. Нөгөө цагийн мэдрэмж байхгүй. Ганцтай хүмүүс чи нөгөө дандаа мэдрэмжээрээ эмоцороо явдаг тийм ээ. Тэгээ нөгөө гинт спорт юм үзэхээрээ гэн санд юм шиг байна спортер хичээлж идэг юм. Тэгэл шин 2 цаг өднө өдөр залгаад байна оо гэхшээ гал тэгсэн. Байна. Хинбэ гэсэн чинь биэл байна гэл тэгж юм. Нөө манай хүмүүс нэрээ хэлдэг байхгүй юу? Цараа. Сарилцын дэлтэр чинь нөгөө онлайнс хөтөлбөр учраас инги ус уучгийн сайн байна уу? Орой минь би ингээд орой залгачлаа уучлаарай. Аха. Тийм үл байхгүй шүү дээ. Манай ганц шулуухан шууд тус тас гэл ороод ирнэ. Багшаа магаш тэмцэн байгаа юу гэл тэгж чинь хөшөө нууд 2 цагт. Хинбэ ингээд биэл байна гэдэг. Би гэж хинбэ гэл. Айгүй олон хүмүүс уцт манай хүмүүс чинь тэгэл их юм болно шүү дээ. Шинэ заримдаа уцаа унтраахан зөв буруу яа гэж бодох юм. Тэгэл их баян болно. Тэгээ нөгөө хөтөч чинь байхгүй байхгүй та нар сайхан ингээ фэйсбүүк цараа харж байгаарай гээл. Цаа авахшаа гээл асал. Магаш тэмцэн байгаа. Магаш тэмцэн байгаа. Юугаа шууд асал. Тогломоор байгаа. Тэшээ тогломоор тоглох гэдэг шүү дээ тэр чинь. Тэгэл юм байна уу гээл юм байна уу гээл. Тэгэл хөөрхө хөгжилтэй шүү дээ манай хөтөч чинь. Ир юмгүй уцтна шүн мэн. Зарим шүн чатмод бичээл ороод ирнэ. Видео кол мөлийг ороод ирж дээ шүү. FaceTime амар шууд видео кол орол ороод ирж дээ. Тэгэл уцаа авахгүй болон гол уцаа гэл бичээд байна. Уцаа гэл бич. Би байна гэл тэг. Манай хүмүүс чинь Facebook цахим ертөнцийг аюулгүй ашиглана. Тэхөө. Оюунаас хүмүүсдик бас нэг юу н аюулгүй ашиглана. Пост тавьж чадвартай байна. Юм бичих чадвартай байна. Яга үг хэсгний алдаа байгаа ч гэсэн тэгээд илэрхийлээд байна шүү дээ өөрийгөө те. Харин тийм яриагаараа цахимаар тэ ингээд илэрхийлж байна. Бас тэр чинь бас давуу талхгүй. Тэ. Ата заримдаа энгийн ус учраас Facebook ашиглаж мэдэхгүй усуд байдаг шүү дээ. Байна. Тийм. Тэгэхээр тийм ч бас цахимыг ойлгоод байна тийм үү? Аа. Бас харилцааны тал дээр л тодорхой хэмжээний юутай байдаг болохоос биш. Яг юм цахим яалтчгүй дижитал юм дээр бол өөр хандлагатай. Ертөнцөлтэй тийм. Банкны карт ирчих явж шүү дээ. Гүлгэн мүлгэн аягаал хариулт мэдээлэл таавал явж шүү дээ. Энэ чинь бас эцэг гэхин багш сургууль мөжүүлэгч нэдэр тодорхой хэмжээний тэр мэдлэгийг өгсөн байгаа байхгүй. Аа. За чи 10,000 төгрөг, 90,000 төгрөг юм яах юм бол 10,000 авах шүү гэдэг ч юм уу тийм. Аа. Тэгээ зарим нь бол гэр ажил ч юм уу гэр сургууль хоёрын хооронд бол бүр ингээд жим тогтцсон гэдэг шиг яаж ч явсан төрх хөргүй явдаг хөвгдүүд ч байна. Аа. Тэгсэн мөрөлт өөр хаяг заах юм бол мэдээж эргэлцсэн шүү дээ. Эргэлцэх байх тийм. Тэг. Нэг сурсан юм аа тавьдаг хөвгдүүд л та ер нь бол айгүй сайн тийм. Би өглөөгөө нэг сайхан кофегоо уугаал. Тэгээ өнөөдөр болох зүйлийг яг болцсон юм шиг бодгол хамгийн дөрөвний хийх ёстой зүйл. Өглөө босонгуудаа шууд уцаа оролдохгүйгээр хамгийн эхлээд өнөөдөр ямар сайхан өглөө вэ гэдгээ мэдэрхийн тулд хажууд байгаа зүйлсээ яг гоё болж байгаа юм шиг, яг гоё сайхан байгаа юм шигээр би төсөөлчдөг байна. Wow! Amigo, Alte! Okay. Wow! I'm an ENT doctor. I go run more faster.
Yeah? With that. What do you feel for a difference? Yes, it's feel the hair. Example, for which patient you would recommend this? Snoring. So yeah. I think I help in this kind of problems. Also ich empfehle das nur so grundsätzlich den Patienten, die halt einfach nachts darüber klagen, dass sie keine Luft bekommen, aber keine Lust haben, sich operieren zu lassen. Es gibt ja ähnliche Devices oder so, aber ich finde das Noson ist gut verarbeitet, es sitzt schön in der Nase. Ja. Und ich mag es, dass es von oben kommt. Ja. Weil es gibt ja auch die anderen, die von unten kommen. Ja. Ich finde es cool, wenn das von oben kommt. Weil es sitzt gut drin, fällt nicht raus und so. Oh yeah. Yeah, it's really. Would you like use it for sports or sleeping or how would you use it? Yeah, I think for sport for sure, but maybe for sleeping as well. Okay. Yeah. Man, guys, feel so yeah. Wow. Oh my God. Jetzt weiß bis 10. 12. Ich kann endlich halten, mein Bro. Tag drei, Jerek. Манай одоо MVP хамгийн үнцэнтэй тоглогч төгөө үзэх бах төгөлдөртөө минь дүргий. Аа манай төгөлдөр. Тий. Төгөө одоо юу хийж байна? Төгөлдөр чинь манай цагаан олимпиадтер манай IT хариуцаад одоо яг програм эсдэх юм уу? Одоо нөгөө edit designer ажиллаар супер ажиллаж байгаа. Сая өөрийнхөө өсөлтээр нөгөө арт нэгдэлт, санхүүгийн нэгдэлт ажилд орсон тий. Оо тийм үү. Тий саяхан одоороос харж сар болох гэж байна уу да. Тэгээ манай төгөлдөр чи ажилтаа хамгийн ихтэй унштай. Бид чи одоо манай одоо уучлаарай. Аа захимаар чи одоо хамгийн их ажил явуулдаг болсон шүү дээ. Тийм. Тэгээ захим дээр чи л манай төгөлдөр балцдаг байлаа. Одоо тэгээд байхгүйд нь бид чи айгүй өгүүлж байгаа шүү дээ бас тэгээд. Төг бол сошиал медиаг бол маш сайн ашигладаг. Сайн ашигла. Тэгээд амар харилцан холбоо сайтай. Сайтай. Тэгээд нэг өдөр бит хоёр нэг өрөөнд хамт унтах болдог байхгүй юу? Аа 19 сарын тэмцээн дөө. Аа. Тэгээд цаадах чинь би нөгөө тэр хэдийг унтуулчаад шүнийн цагаар өөрийн хайчлыг амжуулна. Тэгээ төгөөг бас нөгөө төгөөгийн хажууд кол мол хийгээд байж чаддгүй. Тэгэн гут нь би унтуулчаад гараад лобби цуужгаад янз бүрийн хүн амтантай ярих янз бүрийн юмнуудаа хийж байгаа хгүй. Тэгсэн чинь ороод исч манай хаалганыхаа ийм төмөр цоожийг цоожлоод унтчих. Нөгөө доторхтлын нэг ингээд хаг сонголгодог цоож өгдөг штэ. А хаалга онголгож гэж нэгсэг өөртч. Үгүй. Цойжилцсон. Аа, өөрөө доктор унтцсан байгаа хэрэг. Зү зү. Тэгээ би хаалга нээхлээр хаалга тал онгогдоод тэр нь төмөр ийм цойжилцсон. Нэг уян цойж өгдөг шүү дээ. Тий, тий. Тэгээ унтцсан байдаг. Манай хүн хаалга тогшлөөр сонсдгоо. Яагаад гэхлээр хажуу талтаа утсан дээрээ дуу тавиад унтц. Тэгээ унтц. За чи ингээд намаг байхгүй болохоор хөгжим тавьж өөртөө хань үсгээд тэгээ хөгжмөө сонсоод унтцсан байхгүй. Тэгээ хаалга тогшлөөр сонсдгоо. Төөгөө би ирчээд байна хаалгаа нэг гэхэлэр бүр сонсохгүй. Тэгээ уцрын залхахлэр нөгөө утас нь бас эйрплейн дээр тавиад хөвчөлт хэмсэн байх. Тэгээд бүр за яахаа мэдтгөө орж болтгоо. Зин цойч чин угаасаа ингээд тийм дэлхүрт юм чин болохгүй гэд. Тэгээ би буудлын өмнөөс яаж лобби дээр хонс юм биш үстэй. Үгүй. Тэгээ яаж хийжгаад нөгөө төмрийг нь онгойлгосон л тоо. Тэгээ манай төөгөө намайг нэг шүн бас нилээдэн цаг чангалсан чангалсан. Төгөө ч хөгжим сонсох дуртай. Тийм, хөгжим сонсон тий. Төрөл бүрийн хөгжим сонсон. Тэ хамаг юм аа замбраатай. Ер нь манай төгөл төр мондөг шүү. Цэмбэг штэ. Хүл бөмбөг тоглоно цэмцгэр. Хүл бөмбөг өөрчн сакс тоглолтын. Ер нь бодилдэг штэ. Бодилдэг тий. Аюу гой бит штэ. Би ч одоо төгөл төрийн хажууд ингээ заримдаа суух санаа завдчих. Гиз мэтсэж байгаа татцсах гол чинь. Аюу гой бит штэ манай төгөл төр чинь. Аюу дайч. Тэр фитнес мэтсэн зэрэг аюусаа ячил. Заримдаа манайхан чинь төгөл төрөөс урам авдаг штэ. Тэхүү. Тий. Тим одоо юу гэдэг юм чинь тим өөрийгөө голохгүй тийм үү? Хүн бусдаас одоо юу гэдэг нь чадчих байгаа юмыг бүгдийг хийж чадчих төгөл төр. Харин тийм. Мундаг байгаа хөөх. Хаанч би явах явах чадвартай тий. Тэгээ дижитал ертөнцид одоо энэ цахим ертөнцид бол хаан шинээс ч илүү юм хийчих. Тий. Айгүй мундаг давуу талтай. Салбарын инфлюенсер тий. Ер нь айгүй мундаг штэ тий. Тийм ч учраас тэр том компани бас ажилд авсан байх гэж бодож байна тий. Тэгж л тий. Тэнд чинь бас л шилдэг залуучууд ажиллаж байгаа шүү дээ тэнд бас тийм ээ. Ер нь манай тусгай олимпийн хорооны үйл ажиллагааг мдэггүй байж байгаа мэдэж орж ирсэн гэр бүлүүд дээр яг тодорхой тохиолдсон жишээнүүд юу байна? За ер нь бол олон гэр бүл байна. Тэр нэг миний санаанд хамгийн түрүүнд хоёр хүн орж ирж байна л да. Тэгэд
амар болд гэдээ машины тенсэнд амарч байна л да. Одоо ерөнхийдөө манай тусгай олимпик ер нь лагнаас нь үүсгэн байгуулагдсан цагаас нь хойш эцэг гэх нь холбоотой ажилласан юм байна лээ. Одоо хүртэл бид нартай бас холбоотой ажилладаг. Тэгээ сая тэр хүүхд маань давны хам шинжтэй л да. Тэгээд олон жил ширний тенсэр гэр бүл нээж аав нь хичээлэгтэн дэмжиэд 2-3 олон улсын тэмцээнд явсан. Тэгээд хамгийн сүүлийн амжилт гэвэл манай амар бол сая Берлиний цоны дэлхийн наадам буюу одоо олимпик жирдэг тусгай олимпийн наадамд яваад мөнгө хүрэл медаль авсан. Ганцаарсан төрөлд хосын төрөлд медаль авсан. Тэгээд хамгийн нэг давуу тал зүйл нь тухайн хөгт мөн өөрөө мэрэгжлийн төвшөнд одоо тоглох чадрын төвшөнд очсон. Зэрэг цолтой тий. За тэгээд ээж нь бачаргал гэхч байгаа. Ээж нь хүүхдээ маш их дэмждэг, аав нь сайн дэмждэг. Берлинер хүртэл хамт яваад хүүхдээ зөвхөн дэмжих гэж дагаж явж байгаа. За тэгээ ээж нь өөр бас ахмадын шинэ тенсний бас дотоод юм бол олуусын тэмцэнд оролцоод цаа ингээм амжилттай гараад зэрэг цол авцсан бүр ингээ. Хүүхдээ дагаад нөө ээж аав маань өөр спортоор хичээлээд нийгэмшээд амжилт гаргаж болдгийм байх. Айгүй том жишээ байхгүй. Тэгээ одоо хүртэл тэд нар маань одоо бүр тэдний гэр бүл ингээд шинээр ингээ ширний тенс тоглох сонирхолтой оюуны онцлогтой эрэгдэг. Зориулаад өөрсдөө багшлах гээд ингээд тасгалжуулъя гээд биднэрт одоо бас ажил хэрэг болгоод өөрсдөө ер нь баг ихлүүлсэн явж байгаа бах. Тэгээ айгүй мундаг тийм сайхан спортлог гэр бүл байна. Айгүй мундаг тийм. Аа бас нэг хүүхэд гэвэл одоо саачльтай мемор гээд нэг хүүхэд байна л та. За. Би өөрөө одоо амралтын өдрүүдээр саксны хичээл заадаг юм хүүхдүүдтэй. Ахсан хүн санд энэ хөтэйч хөх сургууль дээр. Тэгээд надад сөрүүлээд ирчин. За. Мемор. Тэгээд заалан бөмбөг шидэл байж гэн. Тэгээ нэг гараар шидэхгүй юу? Тасны хөргөн цаачлалтаа учраас. Тэгээ манер бас нөө өвлийн спортын чиглэлд сонирхоод сая бид нар гүйлтийн цанын төрөлд Sky Resort-тос хамтраад Sky Resort-ийн бас хариуцлага нэг мэрэглэх үрэнд бас бид нарт багш гаргаж өгөөд хэрэгсэл гаргаж өгөөд. Тэгээд тэрэн дээр хүүхдт маань 2-3 сар гүйлтийн цанаар хичээлсэн. Асуудалтай байсан нөгөө цаачлалтай байсан хөлний уул нь одоо төрөлхийн л тэмхт байгаач багасаа бүр олон жил тэгээ явцсан хөт 10 жил. Тэгсэн чинь тэр хүүхдийн маань хөл маань ингээд өөрөө ээж нь надад хэлж байгаа байхгүй. Багшаа манай хүүхдээ үл ингээд тгшрээд ирж байна уулаараа. Аа. Ингээд гიშгэж бүтэн гიშгэж чаддаг. Ингээд хацаа гიშтэй юм ба штэ. Үлми дээр ингээд нэг хөл нь ингээд доож гიშэн тэ. Тэрний хөл маань ингээд доошоо суугаад ингээд зүв юм зүв хөл хэлбэр лүүгээ орж байна. Аа. Эмчтэн үзүүлсэн. Булчин ашиглах. Тийм нөгөө тэр нөгөө булчингууд орж тий. Цан чин бас нөгөө юу ядсан ба штэ. Нөгөө гутламсчдаг болохоор гутл нөгөө тойжороо ингээд бариад татаад тэгшин дотор гიშгэж гарахгүй болгох гэдэг аахгүй юу. Тэр хүүхд анх бүр хөлөө зөөж чадахгүйсэн хүүхд өнөөдөр Sky Resort-ын тэр 3-р, 2-р тэр яг нөгөө 70 өндрөөс буугаал ирж байгаа хөөх. Тийм хүүхдүүдэд аюух өөрчлөлт гарч ийн л та. Тэгвэл эдгээр айн айнслэгтэй хүүхдүүдийг маань ерөнөөсө нийгэмшүүлэл ганцлын бол ерөөсөө л спорт гэдэг л одоо бид нар ч хэлтгүү энэ шинжлэх ухаан дэлхийн тусгай олимп маань ингээд хүлээн зөвшөөрсөн. Тэгээд тэрийг бүрээ спортод дамжуулаад нийгэмшүүлдэг энэ байгууллага маань одоо 60-р жилийнх нь үр өгцөх гэж байна шүү дээ. Манад хэдэн жил болж байгаа вэ? 11-р жил. 2013 оны 4 сард анх үүсгэн байгуулжсэн. Одоо манай тэрүүн Санжаа Сөрөнгийн оюун гишүүн, асан гишүүн оюун. Аа. Манай анх байгууллаа. Тэгээд өнөөдөр хүртэл ингэ явж байна тий. Аа. Ер нь холбооны одоо ингэ явж байгаа үйл ажиллагаа за тийм тохиолдох мэдээж асуудалгүй газар гэж байхгүй байна тий. Тэгэхээр та бүхэн тулгардаг ямар ямар асуудлууд байдгүү? Тэгээ нийгмийн зүг сая бол ярьлаа л да зарим нэг газрууд зарим нэг албан байгууллагууд бол нийгмийн хариуцлагын хүрээнд та хүн дүн төлбөргүй заалт танхим болон суралцах одоо нөхцлөөр хангаж өгдөгөө гэд. Тэгэхээр нөгөө одоо хүртээмжийн тухайд бид нэр нийгэмдэр байгаа одоо нийт олонлогтой хүрч чадахгүй л байх мэдээж тэ. Тэгэхээр ингээд мэдээж хүн хүчний оролцоо болон хөрөнгөний нөөцийг зөв одоо бий болгож ийж тэдгээр хүмүүстэй хүрхийг зорж байгаа. Ер нь ямар асуудлууд хамгийн том асуудалтай тооцогддээ. Аа. Айгу зүг асуулт асуулаа л да. Айгу бидний одоо тулгамж байгаа асуудал бол одоо энэ заал танхим. Спортын хэрэгслүүд. Тий. Одоо чинь Монголд чинь нэг хэсэг бодвол заал их олон болчлоо шүү дээ, тий. Бидний чинь жоохон бахад заал олддгоо. Бараг л их мөнгө өгсөн л бараг аваал. Заал байвал цаг дүүрэн. Тий, цаг дүүрэн тий, тийм байдаг байсан. Нэг хэсгүүд бол заал их болж байна Улаанбаатар хотод. Тэгээ ер нь боломж спортын бас нөлөөллийг нийгэм бас ойлгоцсон байна шүү дээ, тий. Аа тэгэл манай яг оюуны онцлогтой одоо манай иргэдэд тамирчдад бол одоо тулгамж байгаа асуудал ерөөсөө л заал. Спорт заалыг очоо авъя гэхэлээр ойлгодгүй газрууд байна. Аа манайх тагийн тий дээ. Аа мөнгөө өгөөд ингээд таад мань орчгоо. Дургуцхим алгаа гэж. Аа бидний хувьд бол манай шин тусгай олимпч мань төрийн бас байгуул. Ашиг юм бас.
сангуун мөнгөийг тодорхой хэмжээний хувь хүн албан байгууллагатай хамтарч те байгууллагаас одоо аль бид нэг тэмцээн уралдаа гэж байгаа санхүүжилт мөнгө тодорхой хэмжээний босгодог. А дэлхийн төсөв байгуулалтын бос бид нөгөө хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрийнхөө үр дүнгээ те тодорхой хэмжээний бас багц санхүүжилтийг авдаг. А энийхээ нэг орчсон жоохон мөнгөөр бид нэр өгдөг санхүүжилтаар хүүхдүүдээ спортын тэмцээн уралдаанд явахт нь те дотоод гадаадын тэмцээн уралдаанд явахт нь зарцуулдаг байха те. Тэгээд ямар ч хэлсэн бид нэр өнгөрсөн жилүүдэд заалны хамсд асуудал багш байсан, одоо ч байна. А хоёр дахь том тулгамж байгаа асуудал бол хүний нөөц буюу одоо энэ насгт хүүхдүүдэд эрэгтэй хамтарч ажиллах одоо тасгалжуулагч багшны хамсд маш хэцүү байдаг. Манай одоо төсгөл олимп бол одоо яг 8 хай ажилтантай офист. Улаанбаатар хотод одоо яг энэ онцлогтой хүүхдүүдийн сурдаг сургууль 4 байна л та. Хуучин бол тусгай сургууль гэж ярьдаг ус одоо сүүлүүдээр нэршлиг авч хайсан. Ерөнхий боловсруулын 25 дугаар сургууль, 55 дугаар сургууль, 63, 70 гэсэн дөрвөн сургууль байна. А зарим сургууль 130 гээл те одоо ерөнхий боловсруулын энгийн сургууль дотор бол тусгай хэрэгцээт хүүхдүүд зориулсан анги танхим гэж байна чинь те. А онш хөнгөн хүүхдүүд бол жишээлбэл энгийн ангид сурч ирэх энгийн хүүхдүүдтэй хамт тийм шээ. А яг манай одоо энэ насгийн хүүхдүүд зориулсан сургууль бол одоо сайн минийс дөрвөн сургууль байна. А энд багшилж байгаа багш нарыг бид нэг хамруулад бас жилдээ нэгээс хоёр удаа тасгалжуулагч бэлтгэх сургалт семинар ордог. А тэгэхээр эдгээр багш нар маань яалтчгүй бас нийгмийнхаа юг таад цаг зав нь болдгоо. Эдгээр ч нөгөө өглөө яваад орой яг нэгтэг сургууль дээрээ хүүхдүүд дээр би нэмэр хичээл орчдөг олон анги байдаг. Тийм. Ер нь бол жил ирэх тусам л энэ оюун онцгой хүмүүс иргэдийн тоо нэмэгдэж байгаа. Нэг бодлын харамсмарч юм шиг тийм ээ. Тоо асар нэмэгдэж байна. Онш нь хүндэрч байна. Эдгээр хүүхдүүдтэй ажиллах багш нарын тоос цөөдж байна тийм ээ. Эдгээр багш нарын бас нөгөө урамшуулах цалин мөнгө ч гэдэг юм уу тийм ээ. Нийгмээс өгөх тэр боломж олцоо бас улам сайжруулах юм бол төрөөсдөө улсаа сайжруулах юм бол яг оюун онцгой иргэдтэй ажиллах багц суулгач шин та нэмэгдэх болов гэж боддог байхгүй. Тийм. Цаагаараа ер нь бол миний харж байгаа хамгийн том асуудал нь за мэдээж хөрөнгө хүмүүний нөөцийн дутагдал бол одоо байхаан зайлшгүй зүйл баг. А гэхдээ хамгийн том чөдөр нь бол энэ иргэдийг маань харах одоо өнцг нь өөрчлөгдөхгүй байгаад байдаг болов уу гэж би таадгийн. Та триогийн киног үзсэн үү? Триог үзсэн. Трио кинон дээр байгаа тухайн хүүхэд нэг ангид ороод хичээл хийж яхад тэр ангийн хүүхдийн эцэг эхчүүд нөгөө хүүхдийг хараад биргэж байгаа тийм нөгөө хүүхдүүдийг маань одоо ялгаатай хөгжөлтэй болон оюуны бэрхшээлтэй оюуны онцлогтой байгаа гэдгийг ямар нэгэн байдлаар одоо хиймлэр энэ бол халддаг өвчин эсвэл одоо юу гэдэг тийм буруу ташаагаар үзэхээр нөгөө хүмүүстэйгээ харьцах битгийл бүр бэргээд аль болох тэндээс зугатах хандлагыг үзүүлээд байгаа хэрэг тийм. Тэгэхээр нөгөө энэ бол ийм нийгмийн одоо энэ төрөлт болгоны тодорхой хувийг эзлээд байгаа сүүлийн жилүүдэд энэ хүн төрлөختний өөрийнх нь эволюцийн одоо явцад бий болж байгаа одоо зайлшгүй ийм нэг төрөлтүүд бий болчлоо шүү дээ. Тэгэхээр энийг бол бид нэр шууд нийгмээс тусгаарлалснаар бид нэр бол маш олон хүмүүсийг дам нөлөөгөөрөө амьдралынх нь маш одоо алтан цагийг бэрхшээлтэйгээр өнгөрүүлэхэд тийм одоо зүйл үзүүлээд байна шүү дээ. Тэгэхээр энийг нөгөө сэтгэлгээгээ буюу харах өнцгөө өөрчлөхгүй бол мэдээж та бүхэн рүү чиглэж байгаа тусламж болон хүмүүсийн хандлага одоо өөрчлөгдөхгүй. Тэгэхээр нөгөө хөрөнгөний болон хүний нөөц төвтлээл байгаа тийм. Тэр энийг нөгөө халтна гэж ойлгож байгаа хүмүүс бол одоо аимшигтай байна шүү дээ. Энийг тэр хүмүүст тодорхойлон сургалт орохгүй бол тээ. Одоо ингээд Facebook цахим ертөнцөөр чинь бас нөгөө яг онцгтой иргэдэд ээж аавуудын group page мэж гэл янз янзын байна л та тээ. Тавны холбооныхны, аутизмын холбооныхын тээ. Янз янзын аав ээжийн group ч гэдэг юм уу, спортын group ч юм уу ингээд нэмшүүлэх янз янзын байдаг л. Тэгээд тэнд дээр ингээд зарим пост нь харж чаад яг уу гэр бүлийн хүмүүжил айх хэрэгтэй байна. Гэр бүлийн хүмүүжил айх чухал байгаад тийм нийгэмд юм тий. Тэгээд гэр бүлийн хүмүүжилтэй ар гэрт нь бас тийм онштой хамаатан сатан ч юм уу гэр бүлийн хүн байвал тийм усуд нь илүү ойлгоно. Харин тий. А яг тийм юм бүр ойлголтгүй усуд бол хүлээж авч чадахгүй байгаа тоххой. Тэгэхээр яг одоо ингээд бас өнөөдөр энэ ярилцханд бас орж байгаа да бас энэ чинь бид нар бас нийгэмд тодорхой хэмжээний бас
сонсогчтой нөлөөллийн ажил хийж гэсэн үг шүү дээ, тийм ээ. Ийм иргэд байдгий шүү. Ийм иргэдийг бас ингэдэг хүлээж аваарай. Энэ бол хүнд халтурладаг өвчин ч юм уу, тийм бол биш дээ. Эдгэрэл төрөхийн имийг энэ хүмүүс яг л энэ гарсан төрхтөө авсан энэ онштойгоо л насан туршдаа амьдрна. А гэхдээ эдний нийгэм ямар нэгэн сөрөг нөлөө байхгүй, тийм ээ. Харин ч иргэн нөлөө үзүүлэх бүрэн боломжтой шүү, тийм ээ. Эдгэр иргэдийг одоо яг оюун осогтой иргэдэг нийгэмд бид нар таниулах л ёстой л тоо. Энд таниулдаг юм нийгэмшүүлдэг байгууллага одоо хувь хувийвчлийн ч юм уу, төрийн ч юм байвал олон болоос өлгч үсэж байна. Тэгжиж л бид нар нийгэм төрн дан ганц нэг байгууллага яг нь тодорхой удаан хугацааны дараа хурч магадгүй л дээ, тийм ээ. Харин тий. Гэхдээ зэрэг зэрэг олон талаасаа холбоодууд нь, тийм ээ. Одоо манайх ч бас цөөн хүн амтай мөртлөөс маш их олон төрлийн зүрээд өгдөө шүү дээ, тийм ээ. Ховдөө боддгийн зүгээр хаяа энэ байгууллагууд бас нэг юм онцгтой хүүхдүүдийн гэр бүлд очиод нэг өдрийн гоё юм бас өдрийн амьдралын 7 хоногийн амьдрал ч юм уу тэний харуулсан. Яаж амьдэрдгийг хүүхдүүд те бие дааж яаж одоо явждгийг, тийм ээ. Ийм бай бас гоё эрг бичлэгүүд ч юм уу. А эсвэл ийм хүүхдүүдтэй иргэдтэй хамтраад спортын хамтарсан гоё тэмцээн уралдаан хийгээд ингээд явах боломжууд байгаад байгаа. Манай тэр төсөлтүүд нь байгаад байгаа. Одоо бид нар бас ганц хоёр байгууллагууд руу одоо банк гэх юм уу, санхүүгийн байгууллага руу бидний тусад дэмжээч ээ. Хамтарч ажиллая. А тэрнийхээ хариуд өгдөө юу гэдэг юм. Мэдээж байгууллага юм чинь нэг мэргэжил хүмүүс хийж байгаа юм чинь нөгөө талаараа бас өгдөг авдаг байх ёстой шүү дээ, тийм ээ. Тусгай олимп гэхээр одоо заавал авдаг биш тийм үү? Давхар өгдөг байгуулах байхгүй юу манайхс. Тэгэхээр тэрийг бас зөв талаас нь олж хараад тийм хамтраад энэ хүмүүсд иргэдийн төлөө спорт хийлээ. Тэр байгууллагаас бид нар тасалжуулах багшийг бэлтэж болж байгаа байхгүй юу? Олимп олон улсын тэмцээнд тэр хүмүүс бас явах боломжтой байгаа байхгүй юу? Бага тасалжуулаад. Одоо манайхан чиг спортлог шүү дээ, тийм ээ. Халбаны байгуулга заавал нэг спортын нэг гондог хүмүүс байдаг. Тийм. Тэр маань манайхтай хамтраад өгдөг чи болол тохолдох хүмүүс бол болоолтой баг бэлтээд 100 Азийн тэмцээн жил болгоо явж байна. Ингээ хүүхд бэлдээ өөрөө ч гэсэн олимп олон улсын тэмцээн үзээд өөрөө ч гэсэн спортоор дамжуулж өөрийгөө хөгжүүлээд нийгэмшүүлээч юм уу, тийм. Ийм өгдөг авдаг бас төсөл ашиг байгаа байхгүй. Тэгээ энийг бас нийгэм маань аюулгүй зүг ойлгоод хүлээж аваад бид нэртээ бас олон нийгэм усуд хамтарч ажилласаа гэж үстэй. Тэгжиж нөгөө олон хүнд хүрэн, тийм. Нэг банк ч юм уу, нэг олон улсын байгууллага ч юм уу хамтраад, ингээ дотоодын байгууллага хамтраад биднийг дэмжиж ажиллах юм бол бид нэр тэр гэсэн тэр усуудыг дэмжий. Тэр усуудын ч гэсэн тэр хүн бизнесийн ч хүн байж болно, тийм үү? Олны танил байж болно. Хинч байж болно. Бид хин нэг та тийм учраас орохгүй болохгүй гэсэн дүрм журм бол байхгүй. Манай үе талгын болгонд нэлтд. Би өглөөгөө нэг сайхан кофегоо уугаал. Тэгээ өнөөдөр болох зүйлийг яг болцсон юм шиг бодгол хамгийн дөрөвний хийх ёстой зүйл. Өглөө босонгуудаа шууд уцаа оролдохгүйгээр хамгийн эхлээд өнөөдөр ямар сайхан өглөө вэ гэдгээ мэдэрхийн тулд хажууд байгаа зүйлсээ яг гоё болж байгаа юм шиг, яг гоё сайхан байгаа юм шигээр би өсөлчдөг байна. Вау! Amigo, Alte! Okay. Wow! I'm an ENT doctor. I go run more faster. Yeah? With that. What do you feel for a difference? Yes, it's feel the hair. Example, for which patient you would recommend this? Snoring. So yeah. I think I help in this kind of problems. Also ich empfehle das nur so grundsätzlich den Patienten, die halt einfach nachts darüber klagen, dass sie keine Luft bekommen, aber keine Lust haben, sich operieren zu lassen. Es gibt ja ähnliche Devices oder so, aber ich finde das Noson ist gut verarbeitet, es sitzt schön in der Nase. Ja. Und ich mag es, dass es von oben kommt. Ja. Weil es gibt ja auch die anderen, die von unten kommen. Ja. Ich finde es cool, wenn das von oben kommt. Weil es sitzt gut drin, fällt nicht raus und so. Oh yeah. Yeah, it's really. Would you like use it for sports or sleeping or how would you use it? Yeah, I think for sport for sure, but maybe for sleeping as well. Okay. Yeah. Man, guys, feel so wow. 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 Jetzt weiß bis 10. 12.
Бид нэр ер нь бол амьдралын хэв маягт одоо бий болоод байгаа буруу дадал зуршлуудыг арай өөрчлөөд засах. Ер нь бол энэ хотчлолтоос үүдэлтэй нийгмийн нийтийн эрүүл мэндийн асуудлуудыг шийдэх зорилготой подкастыг хийгээд нэг 4 жил болж байна л доо. Тэгээ энэ хугацаанд бид нэр яг ийм ялгаатай хөгжөлтэй болон оюуны онцлогтой хөгжөлтэй хүмүүстэй ярилцаж энэ яг чиглэлийн одоо ярианыг өгж таниулж одоо сурталчлах маягтай зүйлсийг хийсэн байдаг л да. Тэгээд яагаад гэдэг асуулт байгаа байхгүй юу? Яагаад энэ хийгээд байгаа гэхэлэр бид нэр угаасаа л нэг ийм нийгэмдэр хамтран амьдрах гэж байгаа бол тэр хамтарч амьдарч байгаа хүмүүсээ ойлгох дээрэс нь бид нэр өөрсдөө ойлгоно. Ойлгож ийж тэгээд нөгөө хүмүүсээ ойлгоно тий. Тэгэхээр яг энэ мэдээлэл одоо багч гэсэн одоо нэг юм уу хоёр хүний одоо харах өнцгийг өөрчилснөөрөө тэнд нэг зөв нөлөө үзүүлнэ л гэж бид нар харна л да. Нэг их тийм амар хүлээлтгүй бид нэр энийг хийгээл нийгэм тэр чигээрээ сайхан болно гэж бол итгэдэггүй. А гэхдээ баг багаар энэ тодорхой давтамжтайгаар хилээд тахлаар нэг хүн нь хоёр болно, хоёр нь дөрв болно гэх мэтчлэн он жилүүдийн дараа дам нөлөөгөөрөө бид нар ойлгох бах гэж дотроо бид нар итгэдэг байхгүй. Тэгэхээр нөгөө энэ тусгай олимпикэд нэг юм нэг талаас нь харахаар спорт нэгүү талаас нь харахаар ялгаатай хөгжөлтэй энэ оюуны онцлогтой хүмүүсийг яриад байгаа боловч энэний нөгөө нөлөөллийнх нь эцсийн цэг нь бол энийг сонсож байгаа та байгаа. Одоо энийг үзэж байгаа та байгаа. Учир нь та нэг л өдөр одоо ямар нэгэн байдлаар иймэрхүү одоо ялгаатай хүмүүстэй хамтран амьдрах болно. Ажил дээрээ ч юм уу. Одоо манай төгөө бол орсон газраа өөрийн гэсэн ойлголтыг те хүрээд би бол харагдахтаа би ийм байгаа боловч надад илүү чадамж байгаа шүү гэдгийг нотлоо хийж байгаа нэг хүн байгаа хөөх тийм шүү дээ яг зөв. Тэгэхээр зарим нэг хүмүүс бол энэ халддагч үүж магадгүй гэж бодсон явж исэн хажуу талд нь суугаад төгөөтэй хамтарч амжилтлах юм бол үгүй юм байна гэдгийг ойлгохоор байгааз. Тэгэхээр ингээд л эргэл энэ чинь одоо дам нүлөө айгу эрэг гарах байх л та. Тий. Та бүхэн одоо 8 өдрийн бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа тий. Аа жилдээ ер нь хідэн одоо үйл ажиллагаанд оролцдог. Аа тэгээд тэр 8 хүн яаж болгоод хүргээд байна тий. Хэлвэл гайхна. Хүмүүс гайхна. Сая одоо жил бид нар чинь 21 аймагтай айл болох хурж ажилладаг байхгүй. Аа тэгтээ мэдээж аймаг уулахна юу? Тий, айл болох л хурж ажиллах хэрэгтэй. Аа тэгтээ бид чинь нөгөө өвөл зооны бүсийн тэмцээн гэж байна. За баруун бүс, хангаан бүс, төвийн бүс, зүүн бүс гэдэг. А энэ дээр спортын 3-аас 5 төрлийн тэмцээн зохиогоод тэн дээрээ давхар дөрвөн спортын хөтөлбөрийн хаажгаар нөгөө эрүүл тамирчин хөтөлбөр орно. Хамтарсан тамирчин дэмжин тоглогчтой сургалт орно. Эцэг эхчүүдэд сургалт орно, тийм ээ. Одоо ялангуяа аймаг орон нутгад байгаа хоёуны насгтай эцэг эхчүүдэд зориул сургалт орно. За ийм хүмүүс байгаа юм байна, тийм ээ. Та нар ийм хүмүүс чинь энэ хүмүүс маань ийм давуу талтай шүү. Бити бууж өгөөрэй те. Тэр хүмүүс урам зориг өгөх спортоо дамжуулал ийм юм боломж бололцоо байгаа шүү гэдэг. Тухайн аймагт эцэгчүүд те хүрээлт нийгэмд зориулж тийм хөтөлбөр спортын болон юм төсөл арга хэмжээ хөтөлбөрүүдэд тогтмол явуулж. Одоо хамгийн сүүлд Баян Улгийн аймагт 3 сард баруун тав аймаг хамарсан хийчихэд ирлээ. Иргэжил бид нар цуулийн хангаан бүс гэж хийн. Жил болгонд бид нар хурж ажилтдаг. Тэгэл бөөндөө машин суугаал тэгэл на чамдантаа багаж хэрэгслүүд нөгөө спортын юмнууд ачаал тэгэл замын унаанд суугаан суугаал автобусаар суугаан суугаал бид ч одоо өөрсдийн гэсэн унаа тэрэггүй штэ яаж хийж байгаа л тэгэл сайн сайхан сэтгэлтэй уусууд байдаг бид нартай хамтарч ажилладаг бас юм хөгжлийн бэрхшээлтэй оюуны асуудалтай уусуудтай хамтарч ажилладаг юм сайхан сэтгэлтэй ганц хоёр байгууллагууд байдаг л да бид нар л үгүй хантаад бензин тасчих ч үгүй яа ингээ хамт яваад өгөөч ээ гэхэл ингээл яваал нийгэм нөлөөллийн сайн сайхан ажлууд хийгээл явцгаа чинь. Тэгэл олны хүч цөөхөн ч гэсэн тэгэл хүрэлцээтэй хүрээл ажиллаа л байна. Тэгээд аймгийн бас нөгөө юуны төвд байдаг л да. Хөгжлийн бэрхшээлтэй эрэгтэй хамтарч ажилладаг юм сайхан төр юмс байгуулгуй, сайхан сэтгэлтэй уусууд байна. Өөртөө бас гэр бүлдээ тийм хүмүүс хүүхдтэй аав ээжүүд тийм төр юмс их хөвчлэн байгуулсан байдгийг. Одоо Баян Улгийн жишээлбэл тийм сайхан аав байна тий. Саачлалтай оюуны насгт охинтой аав байна. Тэр нь тэр хүн маань өөрөө багш шүн тий. Баялгийн иргэн өөрөө тийм байгууллага байгуулад ингээд тэндээ мод тариад орчиндоо тийм хүмүүсийг хамруулад бас юм сайхан ажил хийж байгаа хүн байна. Дархан эрдэмтдүү байна.
тархан жишээлбэл аутизмтай, даунтай хүүхдтэй ээжүүд маань өөрсдөө холбоогоо байгуулад тэндээ өөрсдөө нөлөөллийг ажиллая гэд ингэ ингээ харахаар эцсийн зорилго нь миний хүүхдүүдийг энэ нийгэм ингээ зөвөр хүлээж аваасаа гэсэн үүднээс тэр хүмүүс сэтгэл зүрхээ тэр хүүхдийн төлөө нийгэм төлөө зориулж ажиллаж байгаа байхгүй юу. Хэрвээ гэр бүл тийм хүүхэд мэдлээд бий болчвол мэдээч хэцүү шттэ. Энэ маш хүнд хэцүү. Одоо зарим тэрийг хүлээж авч чадахгүй одоо байгаа эцэг хүүч байж шттэ тий. Итгэж чадахгүй байна. Нэмчид үзүүлсэн чинь ийм ойш гарч ийн үнэн бодолд нь би итгэхгүй байна гэл тий. Тэгээ эн чинь сонсоход хэцүү. Тэгээ одоо нэгэнтээ энтэйгээ эвлэрээд ингээд явж байгаа хийж аваад бол байга байга газар бас нөлөөлөл ажтай айгүй хийх нь зүү. Хин нэг нэг бити хүлээ тий. Бити бууж үг. Хүүхдийн төлөө өөрийнхөө төлөө одоо ингээд нийг нөлөөлж чадах юм бол тэр хүүхэд тодорхой хугацааны дараа дараа дараагийн тийм одоо онцгтой төрж байгаа иргэд та нар харин буян хийж байгаа хөөхгүй. Нийгэм хүлээж авах нь шүү дээ. Тэ. За ийм хүн хаалганы цаанд биш биднэртэй адилхан л та өөрөө төрүүлсэн. Ингээд нийгэм бидний яг л нэг завин дээр нэг гудамжинд бид эргэтгэж ажиллаж амьдэр сурах хэрэгтэй байхгүй тийм. Тэр хүүхдүүдийг тийм царайтай, тийм хүн, тийм одоо өнгө төрстэй өндөр нам гэж ярихгүйгээр бүгдээрээ л яг нэг орчинд амьдрах л хэрэгтэй байхгүй. Тийм учраас бид нар нөлөөллийн ажлыг аймаг орн утгад аль болох хүрэхийг хичээж гээд бид нартай хамт ажилладаг одоо яг тийм аймгийн тийм сайхан сэтгэлтэй. Багс нар хүмүүс байна. Тэгээд эдгээр маань олон болоосой. Яг өнөөдөр бол нийгэмд бол цөөхөн байна. Маш цөөхөн байна. Гэтэ эднэрийнхээ үрцээр хүчээр бас хамтраад бид ч бас аль болох нөлөөллийн ажлууд хийж байна. За одоо танаа баг тамирчдын оролцож байгаа олон улсын тэмцээн уралдаан юу вэ? Хизээ хаана юунд оролцох гэж байна? Одоо манайх чинь хамгийн ойрхон тэмцээн гэвэл одоо 20 олон улсын тэмцээн гэвэл одоо 7 сарын 17-нд би өөр 3 үрч 3-ын баг аваад багшаа бэлтээд ингээд 7 өнөө бүрэлдэхүүнтэй Чиндао гэдэг Чиндао руу явах гэж байна. 7 сарын 21-ний хонд 3 үрч 3 зүг Азийн авраг. Багнуураас 2 тамирчин сонгож авсан. Хотоос 3 хүн. Ингээд 5 хүн 5 банд бэлтээд аваа явж байгаа. За дараагийнх нь болохоор 10 сард Хүлэмгийн тэмцээн бас хятад болно. Зүүн Азийн тэмцээн Хүлэмгийн тэгэхээр бүр лиг гэж байгаа юм. Тэгээд хамгийн сонирхолтой нь одоо октийн баг. Дандаа октод оролцсон. Тэгээд Дархуул аймагаас бид нэр октод баг зарулж багш нартай бэлдээд авч явах төлөвтэй ажиллаж байна. Тий. Тэгээд бид нар бол одоо сүүлийн үед тэмцээнд явах ч байгаа хүмүүстээ бэлтгэл сургалтыг ер нь хагас жилийн өмнөс эхэлдэг болсон байна. Эртэхэлдэг болсон. Бас нэ оролцоогоос гадна амжилт авчих бол амжилт гаргах хүмүүсч мань нөгөө эргээд нийгэмд хандах тэгээ өөрийгөө бие авч явах байдал бусд тандах бандалгаар ари өөр болт юм өөртөө итгэх чадвар нь өндөр болт юм байна гэдэг бас болж хараад байна л та. За тэгээ хамгийн том тэмцээнг бол одоо өвлийн наадам буюу өвлийн олимпик ярддаг 23 25 оны 3 сард Италид болох гэж байна. Явах тамирчид маань сонгогдсон, багш нар маань сонгогдсон, бүгд бэлтгэлтэй гарцсан. А өвлийн явах тамирчид маань одоо аймаг орон нутг хотод яг тэнцүү багцсан байна. Аймагуудаас авсан, Эрдэнтеэс тамирчид авсан. Улаанбаатараас авсан. А Улаанбаатарт явж байгаа тамирчид маань одоо өнөөдөр Номац CrossFit гэдэг CrossFit-д одоо нөгөө өвөл нөгөө засгүй болчихчих зас алайл өвөл хийчихээ нөгөө өвлийн мэрэгчлийн тамирчид чинь дотор зал руу орж идэг штт. Одоо яг л тэр зарчмаар бид нар бэлдэж байна. Одоо биеүчний булчин гэнэ. Яг тийм дасгалуудыг одоо CrossFit Номац гэх газар бас нийгмийн ажиллагаагаа хүрээнд үн төлбөргүй манай 12 тамирчин багштай намд одоо ингэдэг. 7 өдөр бас 2 өдөр бэлдээд байж гэнэ. Нилээ ирч хүчтэй явж гин тээ. За бүх одоо энэ спортын гэр бүл тусгай олимпийн хорооны гэр бүлийнхэнд нь бүх цаг үед ажиллажсэн хүмүүст тэгээ бүгдээрэнд нь амжилт хүсмээр байна. Тэгээд та бүхний нийгэмд ихлүүлсэн энэ оч цаашаа дүрлзээд бүр том гэрлэгийгээ болоод нийгмийн бүх бүрдэл хэсгүүдэд ойлгогдоод бид нэр хамтдаа бас инх тунх амьдрах цаг нэрэх бах. Тэгээд удахгүй болох жоо тэмцээнд нь ч гэсэн амжилт хүсье. Баярлаа. Баярлаа. Тэг. Та бүгдд бас амжилт хүсье. Ийм сайхан ажлыг бас олон нийтэд сонсогч хүргэж байгаад бас баярлаа. Зүгээрээ бид бүхэнд болвол угаасаа зөвсөн зорилготой маань нийцдэг учраас бид нэр хизээ татгалцахгүй энэ төрлийн мэдээллийг түгээх болно. Тэгээд үзэгч сонсогч та бүхэн энэ хүртэл биднийг сонссон болвол та мэдээж жаргалыг азыг хүсдэг. Тэгээд тэр зүйл маань бол яалтчгүй тань дээр ирэхийн тулд та угаасаа тодорхой нийгмийн нэг хэсэгт амьдарч байгаа учраас тэр хэсэгтээ бидний одоо хилдгэр зүв байх, ёс суртахуунтай, тэгээд үнэт зүйлтэй, бусад хүмүүсээ хүндэлдэг, хайрладаг. Тэгээд хамгийн гол нь биднэрт дутуу байгаа нэг зүйл нь
инрэнгүү сэтгэл юм байна. Тэр инрэнгүү сэтгэл нь өөрийгөө ч хайрладгүй хүмүүс их болцсон юм байна. Өөрийгөө хайрлахгүй байгаа хүн чи яаж өрөвлийг хайрлах вүлээ? Хайрлах гэдэг үг нь хитрхи романтик сонсогч гэж магадгүй. Гэхдээ инэрч тухайн хүнийг зовоохгүй, саад болохгүй, гай болохгүй байх нь л ер нь баг инэрлийн бас нэг хэлбэр байгаа. Тэгэхээр та бүхнээс инэрэнгүү байхыг уриалаад мөн амьдралтанд жаргалыг хүсээд энэ дугаараа өндөрлөё. Дараагийн дугаар хүртэл баяртай. За та бидний хэрхэн дэмжигэ мэдэхгүй байгаа бол энэ хандивын данс руу мөнгө илгээхэд хангалттай. Гэхдээ их мөнгө биш. Та заавал аимшигтай их мөнгө илгээх шаардлагагүй. Магадгүй 1000 төгрөг, 2000 төгрөг, 20000 төгрөг байсан ч болно. А гол нь бид та бүхний энэ үйлдэлээс маш их урам авдаг учраас цааш та хүргэж байгаа подкастынхаа чанарыг магадгүй олон улсын эрдэмтдтэй гадаадд очиж ярилцлага хийх гих зэрэг зүйлс бид нэр зарцуулахыг хичээж байгаа. Тэгэхээр олон жил бид нар хийсэн энэ подкастаа зөксөөмөргүй байна, өргөжлүүлмээр байна. Мөн амьдралын чанарыг дээшлүүлэхэд бид нар оролцоотой байхыг хүсэж байгаа юм шүү. Баярлаа. Данс доороогаа шүү. Баяртай.